Инх хоёр гишүүнээс хоёр асуулт байна. Хууль зүйн дотоод иргэн сайдын эрхлэх асуудлын хүрээнд хоёр асуудал эрх зүйн шинтгэл болон нөгөөх нь болохоор төрийн үйл ажиллагааны ил тод байдлыг хангах гэсэн хоёр ийм асуудал одоо эрхлэх асуудлын талаар асуулт байна. Тэгээ сүүлийн үед энэ хулгай нэмэгдээд байгаа төр томроогийн гол шалтгаанууд нь төрийн өмчт компаниуд байгаа. Тэгэхээр энэ эрх зүйн шинтгэлийн бодлогын хүрээнд төрийн болон нийтийн өмчийн талаар та ямар шүү бодлого хэрэгжүүлэе гэж бодож байгаа вэ? Энэ талаар танд тодорхой одоо тийм бодлого одоо ботцсон юм байгаа юу? Энэ талаар одоо өөрийнхөө бас санаа бодлоо илэрхийлээч гэж хүсэж байна. Хоёрдугаарт нь бас энэ хулгайтай холбоотой энэ нууцд оруулдаг нууцд оруулж байгаад одоо тодорхой өмч хөрөнгийн шамшигдуулдаг, хулгай хийдэг ийм асуудлууд байгаа. Тэгэхээр төрийн үйл ажиллагааны ил тод байдлыг хангах асуудлыг одоо хариуцахын хувьд яг энэ нууцтай холбоотой энэ төрийн ил тод байдалтай холбоотой асуудлаар та ямар тодорхой ажил хий гэж бодож байгаа ийм хоёр асуулт. За нэр дэвшигч улсын хурлын гишүүн Баттамрын инх хоёр хариулна. За их төвшин гишүүний асуултанд хариулъя. Ер нь нууц гэдэг тамганы ард олон хулгай болдог гэдэг нь одоо ил болсон. Энэ дээр миний би ярих биш тодорхой үйлдэл өмнө нь хийж исэн. Тухайлбал 2023 оны 10 сарын сүүлээр миний би засгийн газрын гишүүн хууль зүйн дотоод иргэн сайдын хувьд засгийн газраас төрийн болон албаны нууцын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг өргөн барьж батлуулж байсан. 11 сард нь батлуулж ирсэн. За энэ ямар заалтыг өөрчилж ирсэн бэхээр албаны нууцыг тухайн төрийн өмчийн компаниудын захирлууд, байгууллага, агентлагийн дарга нар өөрийн үзмжээр дарах эрхийг хязгаарлаж тагнуулын байгууллагын дүгнэлтийг авсны үндсэн дээр тэр албаны нууцын тамгыг дарж яана гэдэг хуулийн өөрчлөлтийг хийсэн. За гэхдээ энэ өөрчлөлт би хангалттай хэмжээнд бас биш юм байна гэж үзэж байгаа. Төрийн болон албаны нууцын тухай хуулийг миний би шинжсэн найруулах хэлбэрээр бүрэн өөрчилж улсын их хурлд оруулж ирнэ гэсэн итгэл үнэмшилтэй байна. Ингэхдээ төрийн нууцын тухайтад улсын их хурл төрийн нууцад ямар нууцыг оруулах вэ гэдгийг улсын их хурл шийддэг байх ёстой. Одоогийн хуулиар төрийн нууцад гаруулах асуудлыг Монгол Улсын засгийн газар шийдэж байгаа. Гүйцэтгэх эрх мэдлийн байгууллага нь өөрөө шийдээд байгаа юм. Тийм учраас энэ нууцтай холбоотой асуудал ард түмний төлөөллийн байгууллагын улсын их хурлын хяналтаас гарчаад байгаа юм. Та бүхэн анзаарч байгаа бол төрийн нууцаас ийм мэдээллийг гаргахаар Монгол Улсын засгийн газар шийдвэрлэе гэдэг мэдээнүүдийг сүүлийн хэдэн жил үзээд байгаа. Улсын их хурл мэдэхгүй, гишүүд та бүхэн маань мэдэхгүй байна. Тийм учраас би энэ нууцтай холбоотой асуудлыг хуульчлаж яг ямар асуудлыг төрийн онц чухал маш нууц гэж үзэх үү гэдэг би жагсаалтыг улсын их хурл батлах ёстой гэсэн итгэл үнэмшилтэй. Ийм үзэл баримтлаар би нууцын хуульд өөрчлөлт оруулах хуулийн төслийг санаачилж Монгол Улсын ерөнхий сайд танилцуулна гэсэн ийм бодолтой байна. Төрийн өмчийн компани засаглалын хувьд миний хувьд сүүлийн 10 жил итгэл үнэмшил болж ярьдаг. Энэ асуудал дээр концепцийн зөрүү Монгол Ардын нам болон ардсан намын хооронд байдаггүй. Өөрөөр хэлбэл зарчмын хувьд төрд хамгийн бага өмч байх ёстой. Төрийн өмчийн компаниуд зөвхөн улс орны стратегийн чиглэлийн асуудлууд дээр л байгуулагдах ёстой. Хувийн хвшилтэд өрсөлдөх ёсгүй гэж концепц ярьдаг. Энэ үзэл баримтал Монгол Улсын засгийн газраас хуулийн төсөл хэлбэрээр улсын их хурлд өргөн баригдсан миний бие ахалж байгаа. За миний би ахлах гэж нэлээд босоо бас. Энийг миний би 16 онд хууль зүйн дотоод иргэн дэд сайд болоод бүр 16 оны засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрт одоо хийж суурь судалгааг нэвтрүүлж ирсэн. Энэ суурь судалгаанууд 4 жил хийгдсэн. Улмаар өнгөрсөн парламентын үед улсын их хурлд бас өргөн баригдсан байсан. Миний би бас ажлын хэсгийг ахлаад батлуулахын даваан дээр бас сайд болцсон. Тэгээд сонгуул болох гэж нэгээд хуулиуд батлагдчих чадахгүй үлдээд тэгээ шинэ хуулийн дэгээр нөгөө
улсын их хурлаар өргөн баригдсан хуулиудыг бүгдийг буцаадаг хууль гарцсан чинь энэ хуулиуд буцаагдаад дахиад орж ирэх гэж нэлээд юм босоор байгаад сая өргөн баригдаад ингээд явж байгаа асуудал. Тийм учраас энэ дээр бол би хамгийн бага За тасцэрэнгийн мөнгө